Төрийн соёр холдод цэндийн дорж утмын зохиол цагаан тэмэ. Цувруулан асгсан халтар хар аргал шиг говийн хадан уулсын өчүүхэн нэгэн хуниаснаас ганц гэрийн онгорхой тоон дөнгөж зухуйх нь эргэн тойрноо сэрэмжлэх мэт. Энэ бол гонжооных. Гонжооны утаа харагднуу гэхээс гэрн үзэгдэхгүй. Хадан дотор тэдний ямаа хүүхэд хоёр эрхэлнэ. Балчир хадны нугчаанд хавжуулсан ганц яндангаас утаа суунгалах нь жалах судаг болсон өрчгөр уул янжуур татж байна уу гэлтэй. Гонжооны гатуур шуу шаацгаа бужигнаа. Энэ нь ч бас арахгүй. Тэднийх дөнгөж сая ичээ хийсэн айл. Энэ нууц өвөлжөнд гонжооных өвөлжж байсан удааг бай. Ойр хавьд хүм малгүй өчр гонжоонд хийх ажил байхгүй шахам. Ямаа хата бараадад хүүхдүүд ямаагаан дагаад өвөлжж байна. Гэвч гонжооны сэтгэл тавгүй. Өдөрчин орон дээрээ хувцс гуталтайгаа дээш харан хэвтэхэд нүднээс нь нулимс биш ямар нэгэн бүлээн ус мэлмэрч шанаагийн даган хүзүүрүүн нойт оргуулан урсна. Жунга гэр дээр дэлгсэн арьс шивний хөлдөө хөрсийг эвэр хушуугаараа тачигнуулан тоншиж халим цэвдэл булаацалтан гуаглахад дургүйн хөрсөн гонжоон орон дээр салхуу таяа өндийж уртгаан сараа дээвэрөөд яварч шүү хэмээн уцаарлна. Улаан хөшүүтүүд гэр дээрээс сүр сархийн үргэн нисснэ дорхоном буцаж ирээд гуаглалтна. Өвөлжөөний хойдох аврах бөхтөр зохоо гонжооны бор гэрийг няц дарах гэсэн мэт ан цав ярзайлган ургаж тонгойж тооноор өнгөн. Тэр зохионы оройд суусан шаацгайг гонжоон орон дээрээс нь ширтж хөвдлээ. Тэгтэл шаацгай хаа нэгтээс чимээ авч бяцхан хар толгой шомболзуулан ийш тийш өсчихснэ. Ямар нэгэн мэдээ гонжоонд дуулгах гэсэн мэт яаруу түргэн шулгнав. Гонжоонд эвгүй сонин татаад явчихлаа. Тэгтэл ч нохойн хутсаар хаяанаас нэг тийш ухсхийв. Өндийж чагнавал морин төвөргөн хад тачигнууллаа. Өнгөрсөн зун дулаан говьд нэг эзэнгүй цагаан ат тусчээ. Эзэн нь зун амаржинган гарсангүй. Тэгээд эзэнгүй цагаан нэр авч ойр орчмын хүмүүс эзэнгүй цагаан тэнд явна. Энд харагдана гэцгээх болов. Нэг үгээр тэр нутагт эзэнгүй цагааныг малчит андахгүй болжээ. Намар оройших тусам эзэнгүй цагаан улам таргалж хоёр бүхэн тог ширээлв. Эзэнгүй цагааныг таргалах тусам гонжоонд хармын сэтгэл овлоцно. Хүний тэмээг харамтлна гэдэг хачин. Цагаан атыг хулгайлж магадгүй хүн энэ нутагт ганцхан бий. Түүнээс гонжоон хармалсан хэрэг. Тэр нь нудраг гомб. Нудраг гомбыг сайн эрг ихгүйч зайны эрг гэдэг. Түүний хийсэн хулгайг гонжоон бүгдийг нь тандаагүйч өөрөө өөрийнхөө тэмээг хулгайлсныг мэднэ. Гомбын нэг тэмээ айлын таван тэмээтэй ижилсэн цуг явдаг байв. Гэтэл энэ зургаан тэмээ гинт алгуулчээ. Таван тэмээний эзэн бүрэг дорой хүн тул гомбыг зайтай эрийн хувьд ийш тийш сураг ажиг алсхан тавьж ирж хайж өхийг гоё. Гомб ганц муу говрууны араас би ирж чадахгүй. Таван тэмээ алдсанараа чи хай. Сохор мохор эрэлд талхих морь унаа ач надад алга гэж тунжээ. Таван тэмээний эзэн гомбын хэлснийг зөвгээд хоёр сайхан морь хагсруулан гомбод өгчээ. Нудраг гомб хүний хоёр морь унаад хідэн сум дамжин айраг арх хэрэгүүлв. Гэвч эрэлээ яахан олох вилээ. Гомб өөрийнхөө нэг тэмээг хамсруулан нийт 6 тэмээ хулгайлаад алс нутгийн хүнд өндөр үнээр зарчихсан юм чи. Ингээд нудраг гомб хүний хоёр мороор гангарчихсан. 6 тэмээ үзэгдэн үү? Гэхдээ нэг нь минийх, 5 нь хүний юм. Гэхдээ миний ганц ч яах вдэ дүүрсэн хэрэг. Хүний 5-ыг ядаж олоод өгчих юмсан химээ. Нэг үсэнгүү царай гаргаж баахан хэсүүжилсэн ажээ. Уулцсан хүмүүс ганц ч гэсэн гарц байлгүй яах вэ гэд
гомбиг өрөвдөж байснаас хардаж сэрдсэн нь үгүй. Гомбийн өгсөмөө залжин хулгай гадарсан гонжооны зэвүүч хүрх шиг, атаанч хөдлөх шиг сэтгэл нь нэг л янз юм болчихв. Гомбод хилий гэвч зориг дутна. Суманд мэдүүлий гэвч хэргийн улайлгаж чадахгүй бол нудраг гомбтой өстөнд дайсан болоод сайнан үзэхгүй. Гомб хэрв хонцг нь бол гонжооны хамаг малыг хамгатаа сийхгүй толгой. Донго дорой гонжон нудрагаас юу ч олж долоохгүй сүрэх болно гэж айн. Гэхдээ л нудрах хулгайчд гонжооны зэвүүн хүрээд болж өссөнгүй. Намрын нэгэн өдөр гомб гонжоонтой хээр таарад говьруу дурандаж сууснаа. «Заах, энэ өвөлч нь эзэнгүй цагаанаар тоогоо тосолдгийн билүү дээ» гэж гонжоонд итгсэндээ чимшиг илгвэрсэн дааж чимшиг ярихад гонжооны дургу маш их хүрчээ. Ингээд гонжоон нудрах гомбоос өрсөхөөр яарч нууц өвөлжөөнд ганц гэрээр буугаад цас бургасан нэгэн аятайхан өдөр мань хүн говь сэмхэн орлоо. Эзэнгүй цагааныг нэг их хайсангүй дорхон олов. Дулаан говьд нөгөөх маань байдаг газраа урдын адил гав ганцаар шаширлан зогсно. Таргалсан гэдэг учиргүй. Хангай шиг сайхан амт. Тэнгэрч ашгүй улам хуурагнаж шамрга цас холилдож бодрлаа. Гонжон гомбоос өрссөнийг хонзонгон авлаа гэж баярлжээ. Гонжон авгаа хүүхдтэй цагаан тэмээний эзэнтэй хээр таараа тудалдаж авлаа. Үн өртгийг нь дараа өгөхөөр тохирсон гэж хэлв. Өөрөө бодохдоо эзэнгүй малыг хулгайлахад яадаг юм бэ? Гомб эзэнтэй хулгайлаад байгаа юм чинь гэж хулгайг нь зөвдгөжээ. Тэгээд цагаан атныхаа махыг сумын сургуулийн дотор байранд суудаг гурван хүүхдийн хооланд хүргэж өгөөд буцаж явтал хүйтэн говьд эзэнгүй цагаантай яг таарч. Эргүүлж тойруулж үзвэл эзэнгүй цагаан яг дүрээрээ мөн. Гонжон бүр гайхаж эд шидтэй лусын амтанд мэс хүргэж айхавтар нүгэлд унсан биш байгаа гэж бодоход хүрчээ. Хэдхэн хоногийн өмнө өөрийн гараар эдбат хийсэн цагаан ат нь яа гарахгүй амьд явж байдаг. Ганцхан дулаан говьд биш хүйтэн говьд явж байна. Жигтэй юм аа. Орой гэртэ ирээд гонжооны залгисан цай хоолойн давсангүй. Тэгтэл хэд хоногийн дараа юу болсон гэж санана. Нудраг гомбын цагаан ат алгуулсан тухай нутг усаар шуугу. Нудрагын цагаан ат эзэнгүй цагаантай усны дусал шиг адилхан гэн гэсэн яриа гонжооныг сандаргаж юуны өмнө энэ тухай эхнэр хүүхдээ сонсчих вэ гэж айлаа. Ингээд гонжон хэд хоног өглөө босоод бүсээ чанга бүслээд орон дээрээ гуталтаган ямар нэг юм битүү хүлэн хэвтэж буйн энэ. Гонжон үндийч суугаад амьсгал дарч чимээ чагнав. Хадан дотор морин төвөргөн яа харахгүй гарч байна. Гонжоны би зарзалцав. Тэгтэл тооноор өнгийх аварга цохооны оройд суусан шаазгаа учиргүй шаагж шаргалснаа. Гонжоныг өөрийнхөн хэлэг ойлгосонгүй уцаарлан урт хар сүүлээ чанга дээш нь гоз ойлгоод цав цагаан сангас годос хийлгэснэ нь гонжоны тооноор онолдож ороод зуухны төмөр таг дээр чимээтэй өнө. Энэ зур морин төвөргөн тодорлоо. Нохой тун сүрхий ээрч ирж буй хүний моринны сүүлнээс дуурч байна үгэлтэн дуун тасалдан хахад зацсан ихэлтэл тас хийх сүрхий чимээ гарч нохой нь ордуу тавин гаслав. Гаслах дууны нөнгөөр нохойныхон хэрхэн өвдөж буй гонжон бүх биеэр нь мэдэрч хамаг биеийн шархирлаа. Бас дээр нь хав ойрын хад цохоо нохойн гаслаанаар цуурайтах нь сүрдм агаад яруугүй. Тэгтэл өглөөнөөс хойш хотгороо цэвэрлэж явсан гонжооны ихтер хамдын дуу хадаж «Али гадаа ирж нохой цодоод чи яасан дээрлэхүү гурлын хөдөв мөн нудрах хулгай чамтай нёгийн үзэн хэлтэй» гэж тачгинлаа. Гонжон гэрээс гарах гэж чадсангүй. Тэр гарч нудрахтаа үзэлцэх гэсэнгүй гахацгүй хандигаан түрхэн дуугүй болгох гэжээ. Төдөлгүй лүжир том биетэй нудрах гомб гонжооны өмгөр гэрийн хаалгаар багтаж зөвхөн орж ирв. Тэрбээр ууртай наргүй гонжоон руу хялалцаж «Танаа ихнэр намайг хулгайч гэлээ. Хинийн хулгайч болохоо одоохон гайгүй цөмөрөө үзнэ айхо» гэж хандсуу шамлахад гонжоон босон харааж
галийнхан захад сөхрөн мөргөд гомт мэн цагаан атыг чинь доогур төлөй. Олон охин хүүхдийн бодон шоронгийн тав битгий болгоочт гэж хоолой чичрүүлв. Огт санаандгүй явсан гомбын царай хачин гайхшралд орсноо хулгайд алдсан тэмээг гинэт ингэж алсанда инээд нь хүрсэн авч угаас зайтай ирийн хуйх гэсэндэ гинэт сэтгэж тэгж өгснээс тэгэлж үхий. Хулгайч нартаа хуйвэлдэж хувьсгалт хуйл завхруулдаг нь би биш гэж сүржигнэт суудл гаднаас ханд нохой зодсон нудраг гомтой улаан сармаган хуваалцахар галтайган орж ирээд муу нудраг хулгайч чи яан гинэ? Нохой зодчоод чи ямар нүрээр ингэст орж ирэв? Яасан дээрлэхүү гахаан? Олон хүүхдээ ядуул айл байгаа биз. Гэхдээ чам шиг манах хулгай хийхгүй гэж давшлав. Хандуурандаа гомбод хэлэх гэсэн үгэ бүгдийг нь урсгахаар шийдээд ханцуу шамлан дайрлахтаа өөрийг нь болгоод сөхрөн гуйж буй нөхөр эг маггүй хөхөрч буй гомб хоёрыг гинт анзаарч ихээр гайхлаа. Хамт миндээ дуугаа болж үз гэж гонжон эхнэрээсэн зуурав. Хандын шар улам хөөрч хулчгар нөхөртөө чи яасан хиймэргүй ирэв? Нохоогон зодуулчаад энэ муу хулгайчд долгонож байх уу? Ёстой гайгүй байлгүй гэж чарлвал гомб энэтэн дэн тас гэдрийг савж унаад элгийн хөштөл хөхрөв. Үүнийг харсан ханд түүн рүү нүүрийн сарлахаар дайрахад гонжон ар хормоноос нь зуураад ургаш алх уусангүй. Ханд гомбын сулцаат линээс нь томьёогийн хазарт гумсаан шигтгэхээр гараа сарвайлган тэмүүлэхтэй хэдий ядмагта манах чам шиг хулгайгаар амьдраагүй шүү гэсээр байла. Хэдий босныг бүүмэд тэр гурав таг дуугүй суун гомб тамхи татна. Ханд мөрөө чичгэнүүлэн уйлж нулимсан арчин. Гонжон хүний нүр харахгүй тонгож нуса ой гутам датснаа дорой дуугар. Атны чин хооронд ат өгүй гэхэд гомб тамхиныхаа утааг намжиртай шившээд миний ат дүйц хижилгүй амтан байсныг та хоёр сайн мэдж байгаа гэв. Тэр чи тийм дээ гэд гонжон үйл цугаан авгааруган өрөвдсөн арга барагдсан нүдээр сим хараад юу байдгаар нь төлөй. Чи олон хүүхдийг минь бодоочт. Би шоронд орвол энэ айл яаж хэзүүдхийг чи төсөөлж байх гэв. Гомб гаансан төрөлх зуур доогуур төлөөлөгч яах вэ? Ганцхан хожим хойно хүн амтан чахраа аваад энэ хэрэг сөхөгдвөл чи бид хоёр хоёул ал очно гэсэн үү? Тэгвэл чи яах вэ? Хийсэн үглэн эдлэн харин би чиний өмнөөс ял эдлэн гэхэд хэцүү байна гэж яриаган төгсгөд явхаар бослоо. Гонжонд хэлэх үг олцсонгүй. Ханд саяхан муу муухайгаар нь цоллон үзэлцэж байсан гомб руу нулимсанд халтарцсан хөөрхөн хар нүдээр арчаагүй царайлаад гомт мэн гэж дөнгөж дуугарв. Гомб зуухны баруугаар үүдрүү явхдаа мөнгөн цоглуурта тамхины хүүдэгэн бүсэндээ яаралгүй хавчуулах зүр харин ээ гэж тонирхуу гүвтэнлээ. Энэ үгийг сонсоод гонжон ханд хоёр түүн рүү өрөвдөлтөй бүлтгэнэ. Гомбыг явхад гонжоны нохоо жээрсэнгүй. Хөрдсөн чулуу хольж өрсөн хоргоныхон яролд хевтээд шар нүдэрэ гомбыг сэм хархан төрүү чихэн дээрлхүүлсэнд их л хулч хийсэн маягтай. Ханд нохоогон хорхооч мартжээ. Гомбыг тэдний гаднаас хөдлөх үед гэрээс хандын ойлгох чимээ жингэнлээ. Гомб хит хоног гонжоны хоор үзэгдсэнгүй. Энэ нь гонжон ханд хоёрт айхтар шаналгаа авчирв. Хоёул гомбын гэрийн зүг гордон харуултна. Эцэст нь найдвар тасарч тэр хоёр дулаан хувцс, аяганы хийц ер нь шоронд хэрэг болох байх гэснээ бэлтлээ. Эцэг их хоёрыгоо баг үл дуугаран царай дарж хэд хоноход тэдний гертэ байдаг сургуулийн өмнөх насны балчрууд нь бүлтгэнэн учрыг таахыг хичээв. Тэгтэл нэг өдөр гомб морилон ирлээ. Тэрбээр гонжоны хулгайг шүүхэд мэдүүлэхээр шийдснээ дуулахгүй. Гонжон ханд хоёр ойлон хайлан гуйсны эцэст гомб жаахан зөөлрлөө.
тэдний нилээд мал хөрөнгийг цагаан атныхан сүйтгэлд авахар гомб ийм баширцал зохиосон нь мэдээж. Гомбын юу л хэлснийг нөгөө хоёр зөвшөөрч байлаа. Гомб гонжооны хулгайн өмнөөс ялан дорж мэднэ гэж тонирхож, энэ тонирхлаараа цагаан атныхан сүйтгэлийг нэмэнэ. Гомб бас хүйтэн говьд азар ам гарсан эзэнгүй цагаан атанд эзэн суух гэнэ. Ингэснээр хүн амьтан дөөрөө хулгайд цагаан атаа алдаагүй гэсэн ойлголт өгч, цаад талд нь гонжооныг аварч буй юм гэж би эмхт. Эцсийн эцэст бээл таанарыг өрөвдөж байж, өөрийнхөө толгойг ялан өргөтүүлж байгаа юм гэж тунсаар гонжооны баахан мал хөрөнгийг аваад буцсан. Гонжон ханд хоёрын дотор бяцхан амс хийв. Гонжон дахиад ийм муухай ажил хизээж хийхгүйгээ ихнэртэй тангаргалж, ханд нөхрийгөө шоронд л орохгүй бол хоосорч нойтрах хамаагүй гэж хоёул толгой нийлүүлэн уйлжээ. Тарсан хэрэгтэй гимшээд гонжон бие хайргүй ажиллав. Төл сайн боожуулж сумын ноолуурын аваргууллоо. Хөдөлмөр өдрийн хөлсч буцгаа авч үр хүүхдээ гойд халамжилж хувцлав. Гонжон өвөл хавар ялгалгүй хээрийн оторт явлаа. Дэгтэл хойтон зунам тэдний гомб согтуу давхиж ирээ. Гонжон, чиний хулгайг дарсныг мэдсэн хүн байна. Төнийг би 1000 төгрөгөөр хахуулж аргаллаа. Ерөөсө та нарыг өрөвдсөн биш, би өөрөө балархна гэж ахсрахад ханд шалвахан босож 1000 төгрөг гарт нь атгуулв. Гомб 1000 цаасыг авч өвөртлөөд хандад нэг үг хэлэх гиснээ болоод түүнийг тунжохтой ширтлээ. Энэ ичгүүргүй шалиг харцыг нөхөр нь анзаарчихвээ гэж айсандаа хандын хамаг бие чечрэв. Намаршиж байтал гомб бас л согтуу морины хар хурдаар давхин ирж гонжооны өвгөр гэрийг мөргөн зогсоод эмэл дээрээсээ «Гонжон! Хөөй гонжон! Авгахан алтан гарихийг цагаан атны минь сүйтгэлд нэмж өгөхгүй бол хулгайч сөхлөө!» гэж хашгирлаа. Хүүхдүүдээсээ ичсэн ханд ухасхийн гэрээс гүйж гараад хоёр алтан эмгээ чихнээсээ суглан нутрахад сим атгуулв. Баярлсан гомб «Гонжон эзгүй байгаа мүү?» гэснээ хандын бугунаас нь атгаж өөрлөгөн датаад арх хангалсан сэжиг хөргөн даруугар ам өөд дөхүүллээ. Ханд «Хүү яад гүлээ тамин» гэж уулгаалдаад цааш зүтгэв. Гомб хандыг биеод татаж авчираад хүчээр үнсдэл морин үргэж цануулаа. Гомб хандын гарыг тавилгүй «Им хөөргөн хүүхэн уг нь надтай аль суух байч?» «Нэгэнт өнгөрсөн хорвоо яах вэ? Би чам дээр ирэн шүү. Чи намайг оруулаарай. Тэгэхгүй бол нөхрийг чинь шоронгийн хатаас болгоод чамаар нуур замаргаа ин шүү» гэж хэлээд ухасхийн отлоо. Нөлмс мэлтгэнсэн хамдын нүдэнд мориныхон хоёр тал руу гуйвж дайван бас дуу хатан одох нудраг бүрэлдсээр далд орв. Нөхрийгөө оройхон отроос ирэхэд ханд алтан гарихаа алдсанаа хэллээ. Энэ явдал нэг л биш гэж тэр хоёр бодлох ширв. Лааны бүдэг гэгэнд шивэр авир хүүрэн хоёр аврах том сүүдэр гэр дотор ийш тийш сүйтэлцэн. Хандын дотор айдас хуралдаж чам дээр ирэн шүү гэсэн гомбын үг дахин ахин сонсогдоход энэ тухай нөхөртөө хэлюу баяу гэж эргэлцэн. Ханд нулимс хурсан төгшүүртэй нүдээр гонжооныг байн байн харна. Эхнэрийнхэн зовлон мэдэрсэн гонжон «Яах дээх үү? Орон шоронд орохгүй шүү бол алт олдон мэтс. Миний хийсэн муухай ажлаас л болж байгаа нь энэ» гэв. Хандын нүдэнд нулимс улам хурснаа. «Эмиг яах вэ? Цаадах чинь надтай хавдах гин» гэлээ. Гонжон «Юу?» гэж муухай дуугараад таг болов. Тэр хоёр бодолд дарагдаж нилээд суулаа. Тэгтэл гонжон ам нээж
Ярса ханд минь. Би сум орч хэрэгэ хүлээ. Сайндаа 5 жил ял эдлэн мэт. Өөрөө очисон хүүхэд уйлдгүй гэдэг. Ганцхан би чамайг л 5 жилийн зовлонд хатаалаа. Энэ л хитцэх вэ. Бусд нь яах вэ? Муу өмхийн нодрогод тэгж илэг бариулахгүй шүү. Би түүний хамаг хулгайг гаргана. Гонжо өнхөө хүнд тэгж дормжлуулдаг хэрэг биш гэд шүдээ зуухад шанаа түүшингийн булчин сүртэй зангирав. Ханд нулимсанд халтарцсан нүрээ нуулгүй нөхрийнхэн эремгийн царайг тааламжтай харахад гонжон улам зориг орч 5 жилийн дараа чи хиттэй байх вүлээ гэж асуулаа. Ханд бодсноо 39 байх нь гэж хэлээд ялмгүй ичимгүрэхэд гонжон 40 хүрээгүй л байх нь дээ гэд баяртай инээ. Хандын хазар гэрэлтэж хар нүд нь улам очтойг ялалцах нь үдцгэлнтэй. Санаа намарсан гонжон унтж амархаар яарч лааган өнхөрч унтлан үлээгээд орондоо орлоо. Нодр гомбын хулгай гадарлах дутам зэвүүцэх, атархын алин болох нь үл мэдэгдэх нэгэн янзын голомт сэтгэлд нь үүсч хамаг биеийг нь зовоогоод явсансан. Гэтэл нодр гомбын бүх хулгайг илчлэн гэж бодхоос гонжооны сэтгэл цэлмчихв. Уг нь тэр гайны голомт сэтгэлд үүсээгүй бол юу гэж юм базаахгүй хэрэгт холбогдох билээ гэж гонжоо боджээ. Зохиолыг бичсэн Төрийн Саяар Хөлд зохиолч Цэндийн Доржготов, зохиолыг үнэлсэн Ойдвийн Батсүх.